Хэллоуины баяр гэхээр зарим хүмүүс хөгжилтэй баг эсвэл чихэр эсвэл инээдэм гэж боддог. Гэхдээ энэ баярын шөнө зарим хүний хувьд амьдралынх нь хамгийн аимшигтай мөч болдог гэдгийг та мэдэх үү? Тэгвэл өнөөдөр та бүхэнд Хэллоуины баярын дөрвөн аимшигтай болсон явдлыг ярьж өгөхөөр шийдлээ. За тэгээд энэ шөнө та гэрлээ унтраагаад зоригтойгоор эмчлэг үзэж чадах болов уу? Hello guys, дараагийн бичлэгэндээ тавтай морил. Удахгүй ямар баяр болох гэж байгааг та хэд бол мэдж байгаа байх. Halloween-ы баяр. Би нэг Halloween-ы баяр тэмдэглэл аягүй утга учиртай бол тэмдэглэдэг. Гэхдээ намайг үздэг хүмүүс бас Halloween-ы баярыг тэмдэглэдэг хүмүүс бас байхыг үгүйсгэхгүй учраас тийм болохоор та бүхэндээ зориулаад Halloween-ы баярт болсон дөрвөн аимшигтай болсон явдлыг ярьж өгөхөөр шийдлээ. За одоо Halloween-ы баярыг ер нь тэмдэглэх хэрэгтэй юу, хэрэггүй юу гэж бодтол тийм нэг аимшигтай болсон явдлуудыг ярих болно. За тэгээ манай бичлэг эхлэхээс өмнө лайк дараагүй лайк дараа, subscribe дараагүй subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. Тэгээ та бүхэндээ зориулаад ийм нэг сахал, ийм нүдний хаалт, ийм аймагтай бас болсон байгаа. Тэгээ надад зохиж гэнэ та хэд маань гоё коммент бас бичиж үлдээгээрэй. Бид удахгүй 100 мянгалаа болох гэж байна. Йоо! За, let's go guys. Halloween-ы баярт болсон аимшигт түүхүүд 1. За энэ түүх аймар шүү. 10 жилийн өмнө болсон Halloween-ы нэг шөнө гурван найз анх удаа өөрсдөө гарч чихэр цуглуулах гээд одоо явсан юм байна. Өмнө дандаа эцэг эх нь дагадаг байсан бол энэ удаа өөрсдөө явъя гэсэн шийдвэр гаргасан юм байна. Бүх юм эхэндээ зүгээр хөгжилтэй, чихэртэй, инээдтэй хөнгөрч исэн. Гэхдээ яг орой 7 цаг 30 минутанд бүх юм өөрчлөгдөж эхэлсэн юм байна. Хоёр хүн тэднийг дагаж эхэлсэн бөгөөд тэд ч костюм өмссөн, гартаа уут барьсан. Гэхдээ арай л том насанд хүрсэн хүмүүс шиг харагдсан юм байна. Тэгэхэд л тэд ерөнхийдөө анзаарч эхэлсэн юм байна. Хаашаа ч эргэсэн тэд яг л ард нь байгаад байсан юм байна. Яг л сүүдэр шиг байнга дагаад байсан гэж та бодоцгоо. Тэгээ мэдээж нөгөө хэд бас муу санаа бол гаргасан. Алис гэдэг нэг залуу нь болохоор за ойн дундуур одоо гарчихъя. Ингүүл тэд биднийг одоо харахгүй дагахгүй гэж бол шийдсэн юм байна. Тэгээ тэр гурав яасан бэ гэхээр ой руу бол орсон юм байна. Шөнө бүрэнхий ой ямар ч гэрэлгүй ямар ч гар утасгүй тэд бол явсан. Зүгээр л алхаж явж байхдаа тэд нар яасан бэ гэхээр хөлийн чимээ болон ардаас нэгэн хүн дуудаж байгааг чимээг бол сонссон юм байна. Тэгээд тэд нар ойж явж байсан чинь яасан бэ гэхээр хойшоо харсан чинь яг тэр хоёр хүн яг ард нь гүйцэн ирж исэн юм байна. Нүүр нь харагдахгүй, зөвхөн дүрс нь харагдсан. Тэгээд тэд бол бүгд гүйж эхэлсэн. Навчис шаржигнаад амьсгаа нь давчдаад харин ард нь хоёр хүн гүйж байгаа чимээ нь үргэлж сонсогдсоор байсан. Гайхалтай нь тэд бараг хагас цагийн дараа ойгоос гарч ирсэн бөгөөд Бен гэдэг найзынхаа гэрт нь ороод тэдэд цонхоор ажигласан юм байна. Гэхдээ энэ түүх хараахан дуусаагүй. Шөнө 2 цаг үед яасан бэ гэхээр хоёр найз нь хоёулаа сэрсэн юм байна. Тэгээ яагаад сэрсэн бэ гэхээр гадаа хүн алхаж байгаа чимээг тэр хоёр зэрэг сонссон юм байна. Тэгээ тэр хоёр яасан бэ гэхээр яг л өмнө дагаж исэн хоёр хүн шиг цонхоор харсан даанч хэн ч байхгүй. Гэхдээ нэг сонирхолтой нь юу гэхээр тэр хоёр хоёулаа нэг зэрэг сэрнэ гэдэг зүйл харамсалтай зүйл бол биш байсан гэж боддог юм байна. Тэгэхээр та хэд энэ түүх нэгийг бодогдуулж байна уу? Шөнө орой ялангуяа ганцаараа юм уу найзуудаараа явж байгаа тохиолдолд хэзээ ч ой мод юм уу хүний хараа хяналтаас хамаагүй холдож болохгүй гэдгийг энэ түүх бид нарт үнэхээр хэлж өгчээ. Halloween-ы баяраар хэзээ ч хараа хяналтгүй явж болохгүй шүү манайхаан. Аав ээжтэйгээ яваарай. Гэхдээ иймэрхүү гаж донтонгууд байдаг те. За тэгэхээр хоёр дахь баримт. За энэ түүх болохоор шууд эхэлнэ. Halloween-ы шөнө гэртээ ганцаараа байж болохгүй гэдгийг үнэхээр бодитоор харуулж өгсөн жишээ байх болно. Нэг залуу болохоор үнэхээр том хороололд бол амьдардаг байсан юм байна. Жил бүр хүүхдүүд ирэнгүүтлээ айдас эсвэл чихэр гэж хөгжилтэй байдлаар хэлж чихэр авдаг байсан юм байна. Өмнөх Halloween-ууд бол зүгээр л энгийн өнгөрч байсан юм байна. Гэхдээ түүний хамгийн сүүлд тэмдэглэсэн Halloween дээр яасан бэ гэхээр хүүхдүүд өдрийн цагаар болохоор чихэр аваад буцаа явж исэн боловч орой 8 цаг үед бүх зүйл оронгоор эргэсэн юм байна. Нэг охин ганцаараа хаалганы өмнө ирсэн гэнэ. Цагаан дайшинж өмссөн яг л сүйт бүсгүй шиг харагдсан. Гэхдээ нүүр нь бүрэн цагаанаар будсан амьгүй царай мэт харагдсан юм байна. Тэр болохоор тэр охин юу ч хэлээгүй зүгээр л уутаа сунгасан. Манай залуу болохоор айдас эсвэл чихэр гэж хэлэхийг нь бол хүлээсэн юм байна. Гэхдээ тэр охин бол дуугараагүй. Тэгээд тэр залуу болохоор хүүхдэд чихэр өгсөн боловч ямар ч хариу үйлдэл үзүүлэлгүйгээр шууд эргэж хараад хурдан алхаж явсан юм байна. Харин гудамжны цаана нэг эрэгтэй түүнийг дагаж байсан гэж харсан. Аа за аав нь байх болов уу гэж бодоод тоосонгүй өнгөрсөн юм байна. Гэхдээ энэ түүх нь тэнд бол дууссаагүй. Шөнө нэг цагийн үед залуу маань гэрээ цэвэрлэж байгаад шүршүрт орж байсан юм байна. 15 минутын дараа гарч иртэл өөднийх нь камер түүнд дохио өгсөж байсан юм байна. Тэр залуу болохоор бичлэгийг эргэж шалгатал яг тэр охин. Гэхдээ энэ удаа тэр гэрэл тусахаас өмнө камераас бултах гэж байгаа мэт гэнэт ухарсан юм байна. Ганцхан секундын дүрс, гэхдээ нүүр нь яг өмнөх цагаан нүүр. Залуу айсандаа хувцсаа ч одоо бүрэн өмсөх завгүй гүйн гарч гудамжны нөгөө тал руу цухчихсан юм байна. Тэгээд цагдаа дуудсан. Тэгтэл минут хүрэхгүй байж байтал дахин хаалганы notification дуугарсан юм байна. Харсан чинь яасан гэж тэр охин тэр эрэгтэй хоёр гэрээс нь гүйгээд гарч байгаа бичлэг нь байсан юм байна. Тэгээд хамгийн сонирхолтой нь тэд яаж орсон гэж гэрийнх нь хажуугийн хаалгаар түлхүүр тааруулж онгойлгоод гаражаар дамжин орсон юм байна. Цагдаа нар ирээд камерын бичлэгийг шалгасан ч тэр хоёр хэн нь болох нь хэзээ ч илрээгүй бөгөөд харин хөршүүдийн зарим нэг нь болохоор тэр хоёртой таарсан гэсэн мэдүүлэг өгсөн юм байна. Харамсалтай нь зөвхөн тэр залуугийн гэр лүү л тэр хоёр орсон юм байна. Тэгэхээр та хэд бодоод үз дээ, шүршүрт орж байтал хэн нэгэн гэрийн чинь дотор орно гэж бодоцгоо. Би л бол тэр бичлэг үзэх юм бол яа зүгээр л шалдан нүцгэн ч гэсэн хамаагүй хараалгүй байх. Halloween-ы баярын аимшигт болсон явдлууд. 3. Энэ баримт болохоор тэр өмнөх хоёроос бол хамаагүй аимшигтай байж магадгүй. Хэрвээ чи подвалд ч юм уу эсвэл зойронд ч юм уу ямар нэгэн жижигхэн тавчуу газарт Halloween-ы баярыг тэмдэглэхээр шийдсэн бол хэзээ ч хэн нэгэн ирвэл хэн бэ гэж битгий хэлээрэй. Яг Halloween-ы шөнө 15 настай хоёр найз, нэг нь гол дүрийн хүү, нөгөө нь Aiden. Тэр хоёр болохоор гэртээ ганцаараа байсан юм байна. Эцэг эх нь хот руу ажилд явсан, хоёр хүүхэд гэртээ хоёулахнаа үлдсэн. Тэгээд тэд юу хийхээ мэдэхгүй байж байгаад за аимшигтай кино үзье гээд нэг нь уриалсан чинь тэр хоёр хоёулаа аимшигтай кино үзсэн юм байна. Тэдний байгаа орчин нь яасан бэ гэхээр классик тийм нэг подвалрхуу тийм vibe-тай байсан байна. Гэрлэн суул, хүйтэн, хаа сайгүй хайрцаг, хуучин эд хогшил. Тэд кино үзэж байсан чинь яасан бэ гэхээр дээрээс нь нэг тог гэх дуу гарсан юм байна. Эхэндээ тэр хоёр киноны дуу байх гэж бодсон. Дахиад бичлэгээ ухраагаад нэг шалгасан юм байна. Тэгсэн чинь үгүй ээ. Тэр дуу нь зөвхөн дээрээс гарч байгаа чимээ байсан юм байна. Тэгээд хэдэн секунд чимээгүй сууж байнгуут яасан бэ гэхээр тог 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 гэх дуу алхам алхмаар тодорч эхэлсэн юм байна. Тэр чимээ нь болохоор яг л хүн алхаж байгаа мэт чимээ байсан юм байна. Тэд болохоор шатаар доошоо буугаад чимээгүй чагнаж байтал гэнэт гаднаас нэг дуу гарсан юм байна. Тэр болохоор зүгээр нэг дуу биш, нам гүм танихгүй эрийн дуу хоолой мэт сонсогдсон юм байна. Тэгээд тэр хоёр яасан бэ гэхээр айж чичрээд аав ээж хоёр байхгүй байтал намайг одоо хэн дууддаг байна гэж хоёул гайхаж хоцорсон юм байна. Тэгээд минут өнгөрөх тусам тэр хоёр хоёулаа хөшиж эхлээд юу хийхээ мэдэхгүй болж эхэлсэн юм байна. Хаалганы цаанаас гэнэт крик гэх дуу дуугарч тэр хоёрын байгаа хаалга гэнэт зөөлхөн онгойж эхэлсэн юм байна. И найзтайгаа хоёулаа үзэж хаалга нь онгойгоод эхэлсэн. Гэнэт нэг гэрэл болохоор тэр хоёрын байгаа газар руу доошоо тусаж шатаар алхам алхмаар тод гэрэлтээд хүн орж иж байгаа мэдрэмж төрүүлсэн юм байна. Харин тэдний нүд болохоор яг тэр жижигхэн цоорхойгоор харж байтал нэг хүн доош бууж ирсэн юм байна. Хаалга арай ядан дуугарч тэр хүн аажуухан алхан ирээд подволынх нь голд зогсоод жоохон чангавтар хоолойгоор Aiden гэж нэг дуудсан юм байна. Одоо бүр аймар. Тэр хүн болохоор эргэн тойронд байгаа хайрцагнуудыг олгож эхэлсэн, хөрч болох бүхнийг шалгаж эхэлсэн юм байна. Түүний үйлдэл болохоор яг л хэн нэгнийг хайж байгаа мэт. Тэгээд хамгийн сонирхолтой нь болохоор тэр хайрцаг дотор гэрэл зураг, бэлэг дурсгалын хайрцаг байсныг мэдэхгүй тэндээс гэрэл зураг гаргаж ирсэн юм байна. Тэр зургийг болохоор хэсэг жоохон ширтэж зогссоноо буцаагаад тавьсан юм байна. Тэгээд яваад өгсөн юм байна. Тэгээд хоёр хүүхэд яасан бэ гэхээр нэг цаг орчим одоо ямар ч чимээ гаргахгүй байж байгаад өөртөө нуугдсан хэсгээсээ гарангуутлаа цагдаа дуудсан байна. Дараа нь цагдаа нар шалгахад тэр залуугийн найз нь Эйденг өмнө таньдаг эсвэл түүний байрлалыг мэддэг хэн нэгэн байсан байх гэсэн магадлал дэвшүүлсэн байна. Гэтэл болохоор тэр хүн Эйден гэж зориод орж ирсэн баттай байсан юм байна. Йоо bro, зөвөр л аймшиг кино зөв бодит амьдрал дээр болсон юм шүү. Halloween-ы баярыг тэмдэглэхээр шийдсэн бол хэзээ ч хэн нэгэн ирвэл хэн бэ гэж битгий хэлээрэй. Шууд л гараадгүй. За тэгэхээр сүүлийн дөрөв дэх аймшигтай болсон явдал. Гэхдээ та төсөөлтөө Halloween ойртоод та зүгээр л ганц жижиг модонд сүнсний чимэглэл хашааныхаа урд тавьсан гэж та боддоо. Энэ бол зүгээр л энгийн зүйл шүү дээ. Гэтэл яг тэр өдрөөс хойш бүх зүйл хачин болж эхэлсэн гэвэл яах вэ? Тэр хүн хэлэхдээ надад эгч минь нэг жижиг чимэглэл өгсөн. Би зүгээр л тавиад мартсан. Гэхдээ гадаа гарах болгонд яг л хэн нэгэн намайг харж байгаа юм шиг мэдрэмж төрж байсан гэж хэлсэн байна. Гэтэл нэг өдөр хаалга тогшсон. Хаалга нээгээд харсан чинь 40 гаруй настай бор үстэй хэт инээмсэглэлтэй нэг эр байсан байна. Чиний Halloween-ы чимэглэл гоё юм аа гэж хэлээд зүгээр л инээгээд зогсож байсан. Хэн нэгэн зүгээр магтаж хэлэхэд аймар гэж үү? Тэгж бодож магадгүй юм. Гэхдээ энэ хүн дараа дахин ирсэн юм байна. 2 хоногийн дараа тэр эр дахин хаалга тогшиж байсан. Энэ удаа бүр нэрийг нь хэлээд сайн уу дахиад ирлээ. Нэг юм асуух гэсэн юм гэж одоо тэр хүнд хэлсэн юм байна. Тэгсэн чинь яасан бэ гэхээр тэр хаалгаа нээгээгүй. Би завгүй байна гээд орхиод явсан юм байна. Гэхдээ хамгийн хачирхалтай нь тэр хүн 20 секунд орчим хаалганы урд зогсоод юу ч хэлэхгүй, юу ч хийгээгүй юм байна. Зүгээр л хаалгыг харж байсан. Хэдэн хоногийн дараа жинхэнэ Halloween-ы шөнө ирсэн. Тэр орой болохоор хүүхдүүд инээлдээд айдас эсвэл чихэр гэж гүйлдэж байхад энэ хүн болохоор гэртээ ганцаараа байсан юм байна. Хааяа болохоор хаалгаа онгойлгоод чихэр тараагаад л сууж байсан юм байна. Гэтэл нэг мэдэхэд цонхны цаана яг тэр хүн бор хүрэмтэй нөгөө танихгүй зогсож байсан. Тэр хүн болохоор гудамжны гэрэл доор зогсож байсан гэнэ. Тэр хүн хөдөлсөнгүй зүгээр л харж байсан гэнэ. Тэгээд 11 цаг 23 минутанд хаалга гэнэт тогшиж эхэлсэн. Тэр гартаа нэг жижиг хайрцаг барьчихсан. Хаалгаа нээгээч, би чамд нэг зүйл авчирсан Halloween-ы бэлэг гэж тэр хүн хаалганы цаанаас хэлсэн юм байна. Тэр танихгүй хүн хаалга руу ойртох тусам одоо түүний амьсгалж байгаа нь хүртэл тухайн гэрийн эзэнд бол сонсогдож эхэлсэн юм байна сүүл рүүгээ. Яг тэр мөчид болохоор тэр 911 рүү залгасан юм байна. Цагдаа ирэхэд хүн аль хэдийн алга болсон байсан байна. Хайрцаг болохоор нийтэл яг тэр Halloween-ы чимэглэл дотор нь байсан байна. Гэхдээ болохоор ард талд нь улаанаар бичсэн ганц үг байсан. Тэр үг нь болохоор "See you soon" буюу дахин уулзъя гэсэн бичиг үлдээсэн байсан. Тэгээд болоогүй, хамгийн сонирхолтой нь юу гэж тэр хүн дахин хэзээ ч гарч ирээгүй. Гэхдээ жил бүр Halloween-ы шөнө яг 11 цаг 23 минутанд түүний хаалга дээр 3 удаа тогших чимээ байнга гарч эхэлсэн юм. Хэрвээ гэрийн чинь гадаа юм уу гэрийн чинь дотор тийм сүнсний чимэглэл байгаа бол яа ер нь тавиад дэмий л юм шиг байна. За, тэгээд дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Хэрвээ та бүхэн таалагдсан бол лайк дараа, subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. За, тэгээд дараагийн дугаар дээр хэрвээ энэхүү бичлэг та бүхэнд таалагдах юм бол би Halloween-ы баяр яагаад тэмдэглэх болсон талаар сонирхолтой баримтуудыг хүргэе гэж бодож байна. Хэрвээ та бүхэн маань Halloween-ы баярын хоёр дахь дугаарыг үзэхийг хүсэх юм бол коммент дээр Halloween 2 гэж бичээрэй. За, тэгээд дараагийн контентоор уулзцгаая. За, ямар ч манай гэрт сүнсний чимэглэл байхгүй байхаа гэж найдаж байна. За, тэгээд энэ дугаар маань ингээд өндөрлөж байна.